Туул Лхавга Амгалан Баатар Самбуг Пүрэв Сүхбаатар зэрэг эрдэмтэн багш нар хамтран Монгол хүний хөгжрөлтийн биологийн насыг судалж, эрүүл мэндийн үнэлгээ хийж, таван бат сургалт судалгааны материалыг улсад гаргаж өгсөн байна. Хүний нас хуанлигаар тодорхойлогддог бол биологийн насыг хүний биеийн үйл ажиллагаа буюу хөгжрөлт өвчлөлөөр тодорхойлж гаргадаг юм байна. Судалгаагаар 30-39, 40-49 насны хүмүүс байх ёстойгоос 5-10 жилээр хөвшрөлтэй гарч, хуанлийн нас биологийн насны хооронд нэлээд ялгаа харагджээ. Энэ нь эрэгтэйчүүдийн дунд илүү байсан бөгөөд биологийн насаараа 30-та байх ёстой хүн 35-40-тэй хүнийг шиг байжээ. Үүний шалтгааныг судлаад үзэхээр хүүхэд насандаа тэр дундаа 4-5 насандаа туссан өвчин эмгэг бид үлдэж, эдэр насанд архаг эмгэг болж биологийн насыг өндөрсгэж байгааг судалгааны дүн харуулжээ. Тэгэхээр энэ хүний амьдралын үе шатанд бол 4-5 нас бол их том байр эзэлдэг юм байна. За энэ насанд бол хүүхдийн дархлааны систем арай хараахан одоо гүйцэд хөгжөөг байдаг. Одоо ямар нэгэн өвчин авчих гадны тэр өвчин эмгэгт нөлөө өртчих боломж бол их өндөр байдаг. За хоёрдугаарт энэ насандаа бол хүүхдэд бол нийгмээс гэр бүлийн зүгээс их анхаарал тавих нас байдаг юм байна. 4-5 насанд нь хүүхдэд төрийн зүгээс ч тэр нийгмийн зүгээс ч тэр энэ өвчлүүлэхгүй байх хэрэгтэй. Өвчин авах. За ер нь хүүхэд ямар өвчнөр үүддэг вэ гэхээр хамгийн түрүүнд ханиад дарууднаа. Дараагаар нь тэр ханиад хүрэх явцдаа одоо тухайн бие махбодод ямар нэг дутуу эмчилгэгдснээс олж ямар нэгэн архаг хууч үлдэх явдал их байдаг. Тэгээд эндээсээ болоод хүмүүс дархлааны системд одоо гинтл учирч одоо яваандаа одоо 20 нас 30 нас болоод ирэхэд их өвчлөмтгий өвдөх тийм суурийг бол бий болгоцсон байдаг бах найл гэдэг. Хүний биологийн насанд байгаль цагуур, газар зүйн байршлын нөлөөлөл их байдаг учраас Алтан бүс, Хангаан бүс, Төвийн бүс, Говийн бүс гэж 4 хуваан судалгааг хийсэн байна. Судалгаагаар өндөр уулын бүс болох Алтан бүсэд биологийн хөгжрөлт Говийн бүсээс илүү байгаа нь ажиглагдсан байна. Хамгийн их нөлөөлдөг хүчин зүйлээс дурдвал өвчлөл, байгаль цагуурын нөлөөлөл, стресс, боловсролын төвшин, эдийн засгийн байдал буюу эцэгхийн орлого, амьдралын нөхцөл ихээхэн нөлөө үзүүлдэг нь харагджээ. Биологийн насаа тодорхойж гаргаж ирж байгаа үзүүлэлтүүд биомаркер гэж хэлдэг. Манай дэлхийн тахнаа бол биомаркер одоо үзүүлэлтүүд гэсэн үг шүү дээ. Энэ нь бол бид нар энийг үзэхтэй бол ямар үзүүлэлтүүдийг сонгосон бэ гэхээр би бэлдрийн хөгжлийг тодорхойлдог жин өндрийн индекс, за зүр судасны систем, амьсгалын систем, биеийн тэнцвэр барих хугацаа, за оюун ухааны үзүүлэлтүүд, тэр тухайн хүн өөртөө бас ямар эрүүл мэндэд үнэлгээ өгч байна вэ гэсэн одоо батарей тестийг ашиглаж үнэлгээ аваад тэгээ нэг бас загварчилж гаргаж ирдэг л да математик аргаар дэнгээр гарч ирж байгаа. Хүүхэд залуучуудын 80% эзлээд байгаа дараах өвчлөлүүд Монгол хүний биологийн хөгжрөлтөнд гол нөлөө үзүүлж байна. 1-р ханиад томуу, 2-р хоолоо өвдөх, 3-р шүд цоорох гэх мэт өвчнүүд орж байна. Мөн элдв өрөвсөлт өвчнүүд ужигч явсаар архагшин Монгол хүний хөгжрөлтийг түргэсгэж байна. Судалгааг хийсэн туул эмч хүүхэд байхдаа дээрх өвчнүүдэд сэргийлж, эрүүл мэндийнхээ нөөцийг гамнаж чадвал эрүүл байж бага хөгжрөх боломжтойг хэлж байсан. Одоо Монгол хүний арьсны судалгааг хийж байгаа бөгөөд 3 жилийн дараа судалгааны дүн гарах юм байна.